За сайн байцгаана уу? Эрхэм улсын их хурлын дарга, эрхэм гишүүдээ. Улсын их хурл асуулгын цагтаа болсноос хойш 3 дахь удаагийн мэтгэлцээ эхэлж байна. Энэ удаад гишүүдэд ерөнхий сайдаас асуух маш их зүйл байгаа. Учир нь намрын чуулган нээлттэй хийснээс хойш эрх баригч Монгол Ардын намынхан нам дотроо зодтолсон болохоос биш улс орны өмнө тулгамдсан асуудал төдийлөн анхаарал хандуулсангүй. Энэ намар багш нар ажил хаялаа, эмч нар ажил хаялаа. Хүүхдүүд цоожтой хаалганы цаана үлдлээ. Бензин тасарлаа. Харин одоо утааны улирал эхэлсэн. Томуу өвчнөд игдсэн. Хүүхдүүд эмнэлгийн коридорт хэвтцгээж байна. Улаанбаатарын утаа байдгаараа л байна. Хятадаас 1 тонн нүрсийг сая орчим төгрөгөөр авч байгаа. Тэглээгээд утаа буурахгүй л байна. Харин Монгол Ардын намын дарга нар нам дотор хөрсөлтөөнд ялахын тулд бүхнээ зориуллаа. Улмаар засгийн газрын бодлогын үндсэн хэрэгсэл болох улсын нэгдсэн төсвийг хүртэл улс төрийн 8-ны хэрэгсэл болгов. Эцэст нь ерөнхий сайд гомжийн зандан шатартаа улсын их хурлын 71 гишүүний саналаар огцорсон атлаа үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтээр суудалтаа үлдсэн анхны ерөнхий сайд гэгдэх өвөрмөц амжилтын эзэн боллоо. Мөн Монгол Ардын намын даргаар сонгогдсон Нямосрын учрал та 5 намын төлөөлөл бүхий улсын их хурлын эндэр дээр гараа суучлаа. Одоо та нөхд минь сандал суудлаа хуваарлж дууссан бол үндсэн ажилдаа орцгоох уу гэж хичээнгүлэн хүсье. Тэгвэл улс оронд минь нөхцөл байдал ямар байна вэ? Улсын хурлын чуулганы танхимд яригдж буй улсын төсвийн хөрөнгө оруулалт элдв мега төслийн өртөг их найдаар хэмжигддэг болсон. Хамгийн багадаа л хэдэн тэрбум төгрөг гэж ярьдаг. Улаанбаатар хотын захирагч 1 км автозамыг 70 тэрбум төгрөгөөр барина гэж ярьж байна. Сүүлдээ бүтээн байгуулалтанд битгий хил эрх баригчдын хулгай их найд. За нэмэлт 1 минут өгье. Их найдаар хулгайлаад байна гэж бодохоор эдийн засаг үнэхээр сайн байгаа ч юм шиг. Гэвч бодит байдал ямар байна вэ? Иргэдийн амьдрал ямар байна вэ? Тэгээ жаахан амьдралтай зүйл ярих гэж бодож байна. Өнөөдөр дэлгүүрт атар талх 2600 төгрөгөөр зарагдж байгаа. Тэгвэл ердөө 4 жилийн өмнө атар талхны үн 1300 төгрөг байжээ. 4 жилийн дотор талхны үн 2 дахин нэмэгдсэн байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн инхүү нэмэгдэж байгаа. Иргэдийн орлогын өсөлт үнийн өсөлтөө гүйцэхэ байлаа. Тэгвэл засгийн газраас богино хугацаанд айл өрхийн өдөр тутмын зардал амжиргааны өртөг санхүүгийн дарамтыг бууруулахын тулд ямар бодит арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа талаар тодорхой шийдэл нэрлэнэ үү гэж ерөнхий сайд танаас эхний асуултаа асуух байна. Ерөнхий сайд. За улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. За жаргалан гишүүний зөвөө засгийн газар хүнд нөхцөлд ажилласан. Одоо гадаад зах зээл дээр манай экспортын гол нэрийн бүтээгдэхүүнүүдийн үн бараг 2 дахин унж, төсвийн орлого дасарч, за дотооддоо улс төрийн тэмцэлтэй парламент, за улс төржилт, за шатахуун, нефть биднээс шалтгааллахгүй олон сорилтуудыг засгийн газарт авч амжилттай ажиллаж байгаа. Ийм учраас засгийн газрын гадаад зах зээлийн өндөрлөл, төсөв тусаж байгаа өндөрлөлийг даван туулахын тулд байгуулагдсан өдрөө ажилдаа шамд орж ард түмнийхээ нуруунд дээр энэ ачаа дарамтыг өөрчлөхийн тулд төсвийн тодтолыг хийсэн. Энэ бол бодиттой ажил. Монгол улсын түүхэнд анх удаа улсын төсвийн зардлыг 2.2 их найдаар таньж үргэлжлэн зардлуудыг танснараа та бүхний баталсан тэр хэд хөөсрүүлсэн төсвийг чинь зөв голдорт нь оруулж чадсан. Ингэснээрээ валютын ханш $4,000 ханш 4,000 төгрөг хүрэх тооцооллыг бид бууруулж өнөөдөр долларын ханш 50-60 төгрөгөөр буурчаад байна. Одоо өнөөдөр 3559 төгрөг байгаа. Тэр үед 3600 гарцсан байсан. Энэ бол шууд импортоос хамааралтай манай бүтээгдэхүүний инфляцийг хөөрөгдөд энэ бол ард түмний амьдрал карманд шууд хүндэр тусах байсан. Төсвийн алдагт 2.2 их найдаар энэ хөөрөж байгаа зардал чи өөрөө инфляцийг 14.5% төрөх байсан. Бид нар ерөөсөө улс төржөөгүй ард иргэдийнхээ амьдралыг хамгаалахын тулд ард түмнийхээ энэ халааснаас хулгайлаад байдаг тэр инфляцийг үнийн өсөлтийг хязгаарлахын тулд энэ төрийн данхайсан бүцийг таньж төсвийн зардлыг хэмжээ. Та бүхний хамтарсан засгийн газрын данхайлагдсан байсан төсвийг чинь бид таньсан. Үүний тулд авилгатай тэмцэх ажлыг зохион байгуулсан. Энэ авилга хулгайтай тэмцэх ажлын чинь үр дүнд өнөөдөр 300 гаруй хэрэг шүүхт шийдвүлээ шилжигдэж байна. Энэ бүхний чинь үр дүнд бас төсвийн өөр ашиг энэ дотоод үржихийг сайжруулсан. Манай экспортын гол нэрийн бүтээгдэхүүн, 1 минут өгье. 1 минут өгье. 1 минут. За ерөнхий сайд 1 минут өгье. 1 минут. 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 1 minute. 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 1
2 жилийн өмнө та бүхэн засгийн газар байгуулж байгаад $250 байсан. Өнөөдөр $70 болж унчаад байгаа. Экспортын гол нэрийн бүтээгдэхүүн. Ийм хүнд эдийн засгийн нөхцөл байдлуудыг давахын тулд бид ард иргэдийнхаа нуруунд дээрээс ачааллыг авч энэний үр дүнд 12 сүүлийн 8-9 сард анх удаа төсвийн тэнцэл дараалан $70 сая, $240 сая ашигтай гарч гадаад валютын ханш тогтворж валютын нөөц бараг $6 тэрбум хүрлээ түүхэндээ анх удаа Монголын. Энэний үр дүнд ханш чинь тогтворж буурж байна. Инфляц буурж байна. Энэний үр дүнд тасралтгүй буурж исэн иргэдийн энэ амьдралыг дороотуулж исэн үнийн өсөлт, орлогын дутагдал хамгийн гол нь иргэдэд орлого хүрдэхгүй байсан. Үнийн өсөлт. Энэ хоёрыг хязгаарлаж одоо бодит төсөлд анх удаа 4% хүрсэн. Энэ бүхэн бол одоо яг иргэдэд чиглэсэн энэ бодлогоодын үр дүн, энэ авилга хулгайтай тэмцэж байгаагийн энэ хамтарсан засгийн газрын үед данхайлгдсан тэлцэн төсвийг